Vlog эхэллээ. Бидний ерөн уламжлал болоод дөрөв дэх жилдээ явж байгаа зүйл юм. Ер нь бол бид нар дандаа хүүхдүүдтэйгээ зоопарк үздэг. Жил болгон жилд ер нь бол 4-5 зоопарк дээр очдог байгаа. Тэгээ энэ удаагийнхаа зоопарк нь бид нар нэг давуу талтай бас нэг зүйл маш өөр байгаа. Багагаа төрснөөс бид нар ерөөсөө зоопарк ороогүй. Оо, орсон шүү дээ, тийм. Нээрээ худлаа ярьж түрүү жил Польшийн зоопарк орсон. Одоо энэ жил болохоор Чехийн бид нар өөрсдөө очиж байгаагүй зоопарк дээр очиж байгаа. Гэхдээ тэрийг яг зурган дээр харахаар айгүй том харагдаж байгаа. Гэхдээ очихоор л ямарыг л мэдэхгүй байна. Тэгээд бидний хөөрхөн влогтой хамт байгаарай. За яа. Аа, манай хүүхдүүд эхнээсээ унтж штэ. Энэ дагаа тоглож байна. Манай бицэн унтж байна. Эхнээсээ унтж байна. Манай гэрээс ер нь бол цаг 30 минут явахаар байсан. Тэгэхээр манайхан эхнээсээ унтаад байж та. Гадаа л өнөөдөр ёстой зун шиг дулаахан байна. За, тэгээд уламжлалт влогоо хийж байна. За, тэгээд түр баяртай. Бид явсаар одоо бараг зоопарк руу орж байна. 10 минутын дараа орохоор байна зоопарктаа. Гадаа л үнэхээр нар шарсан холуун өдөр байна. Эхнээсээ манай охин мохин сэрсэн. Миний охин сэрсэн тэр ард хөөрхөн сууж. Одоо бид хэд одоо орлоо. Энэ зам дуусаад ер нь бид хэд орох. Тэ. Бидний аялал эхэллээ. Үргэлжлэлээ. Юу лээ? Миний охин. Юу гэдэг билээ? Влогон дээр юу гэдэг билээ? Subscribe гэдэг үстэй. Энэ жоохон нойрмог багч. За, зоопарк дээр ирлээ. Өнөөдөр гэсэн чинь амралтын өдрийн зоопарк дээр ёо битүү машинууд нь штэ. Битүү машин зогсоол нь бүр дүүрэн биш. Битүү зогсоол. Оо, зогсоол нь өстө битүү штэ. Аймар олон машин биш дээ. Яаж орох юм бол доо? Яаж орохыг өстө хэлж мэдэхгүй байна. За, одоо зогсоол руу орно доо. Бид хэд ирлээ. Манай бидний ирэх байгаа өнөөдрийн зоопарк бол зоо их лава юм аа. За, ингээд машин зогсоол зогсоолууд ер нь бол битүү сая тойр тэрж байгаа зогсоол боллоо. Зогсоол болоод машинаа тавилаа. За, бид хэд явахдаа бэлдээд. Тэр нь бол зоопарк чинь дотроо аймар их алхалттай байдаг болохоор алхалтандаа бэлдлээ. Тэрэн дээр юмнууд ачаад. За, тэгээ бидний аялал эхэллээ. Жих утгаараа. Найзуудтайгаа юу хэлдэг билээ миний охин? Баа гэнэ. За, явъя да. Парк дотор орж ирлээ. Гэр бүлээрээ нийт 810 крон машиныхаа зогсоолтоо юм төллөө. Ийшээ ингэж явах уу? Ийшээ явах уу? Хаагуур явах уу? Энэ зааврыг харнаа. Ер нь ингээл дээшээ өгсөөл уруудаал явах зам бас их юм байна шүү дээ. Ингээл яваад ах юм те. Өнөөдөр дулаахан өдөр айгүй олон хүнтэй байна. Энд ардаа яг орж ирсэн чинь Тимон биш нэр да. Газар ухаж байгаа Тимонууд шүү дээ. Ямар олон нүх үхсэн юм бэ? Дээгүүр нь явах. Сармагчингууд дээгүүр явж байгаа юм миний охин. Тэр байна штэ. Тэр доор штэ. Тийм ээ. Энэ дотор нэг залхуу штэ. Хоол идэл гэж. Хоол идэл гэж наа. Аа, тийм штэ. Энэ дээр бас нэг юм штэ. Цүл тийм юм. Оо, нэр сүүл нь ямар урт юм бэ? Аа, штэ орцолтой. Ингэж яг ороод болчихсон. Хөөрхөн хөөрхөн анаашнууд байна. Гурван анааш байна. Тойрол яваал. Хөөрхөн юм байна. За, ийшээ ингээд тэгэхэд ямар юм бэ? Барилганууд нас их хөөрхөн хэлбэртэй маа. Гадаа байрлах. Өнцөг нь их дажгүй юм байна. Руундаа бодохдоо манай шиг аймар том том парк. Хоргол шиг бүр. Хоргол шиг байгаад байна. Жижигхэн байгаад байна. Ямар амьтан бэ манайхан гэж ногоон өнгөтэй байна. Шөнө хаж байгаа. Царцаа. Энэ дотор ямар амьтан байгаа юм бол? Би үүрэн дотор нэг амьтан итгэж. Үүрэн дотор танд ямар амьтан юм бол? Аа? Үүрэн дотор хэвтэж. Энд бол ямар амьтан юм бэ? Үн ямар сонио? Хөө энэ жижигхэн ханаш гэж дээ. Харин би тэрээс жижигхэн ханаш. Жижигхэн ханаш ямар сонио харагддаг юм бэ? Цугал нь харин ханаш гэж нөө. Биш вэ наа. Тийм ханаш гэж юу юм? Тийм ханаш гэж юу юм чи? Ямар сонио жижигхэн жижигхэн ханаш шүү дээ. Биднээс Энэ ханаш нэг амьтантай хамт байдаг. Тийм, нэг амьтантай хамт байдаг. Ямар сонин жижигхэн хөөх ийдүүд юм бэ? Жижигхэн амьтан шүү дээ. Оо энэ жижигхэн жижигхэн. Миний өвгийн дээр сонирхож байгааг хараад байгаа. Надад миний охин чамайг дааг бууж шүү дээ надаа. Ямар сонин амьтан юм. Энэ юу юм бэ? Аа, хүл дараа шүү дээ. Модон дээр байгаа. Харанхуйд байдаг амьтан юм шиг байна. Ваа, Харин үг авч тэргээ авч. Миний үг авсан. Оо яасан? Парканд төвөө жигж байна. Юу байна миний өгөө? Төвөө жигж шүү дээ. Өө тэр ард энэ дээр очиж хараад иж. Аа, энэ арай миний. Арай тийм ээ, тий, дахиад тий. Тахин дээр ирлээ. Тэр биш тий харлаа. Зебра. За бид түр амарч байна. Манай нөхөр өглөө босоод сайхан цөв сэгсийсэн цөв идсэн. Тэгээ бид нар цөөнгөө идгээ сууж байна. Энүүгээрээс төрсөн мэндэлж байна. Бид ч замаа үргэлжлүүлж байна. Энэ уул руу гараад уул руу өгсөөд буугаад юм ямарсан уулын замуудаар явдаг юм байна. Замдаа өөр хөөрхөн юм хүүхдийн анхаарал татах болохоор хөөр хөөрхөн тоглоомнууд байна. Хүүхдүүд анхаарлаа татах тоглоод гэж. За ингээд бидний аялал үргэлжилсээр байна. Тэгээд ер нь бол улс улс хот хотын зоопарк үзчихэд бол гэмгүй. Дараад нь тэр тийм энэ юм гэл. Тэгээ хүүхдүүдэд ер нь бол үзүүлэх хамгийн гоё зүйл бол амьтдыг хайрлаж амьтадтай ойрхон өсгөх шүү дээ. Юугаа хойноос уурлаад байна та хоёр? Мм гэж мэгэл хоёр бацаан жоо. Энэ дээр ямар хөөрхөн жижигхэн байшин байна шүү дээ. Гарч үздэг. Ямар хөөрхөн юм бэ миний охин. Дэлэг ахаа. За салхи нь бүр өснө оссон юм шүү дээ. Зөрлөн гахаа. Зөрлөн гахаа. Зэрлэг гахаа. Чехээр юу гэдэг? Чехээр юу гэдэг? Брасатка. Ямар амьтан юм бэ энэ чинь? Аа энэ. Хар муур гэнэ үү? Кочка черна гэж штэ. Кочка базина. Муур өөр муурны төрлүүд юм биш үү? Манай мууртай. Хамрын ярлаа сонин. Аа энэ хард хар муурыг. Өө ээж хар муур ингэ. Тийм ээ. Хар муур болон хобби. Ямар ямар юутай эрвээстэй төстэй юм бэ? Ямар том биетэй муурнууд бэ? Аа миний муур. Би муур. Кочка. Чи чи чи. Фи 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 фи. Фи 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 фи. Фи. Муур байгаа мó тэгэхээр. Бас нэг муурны төрөл. Аа. Өөр муурны төрөл үү. Пума юу? Пума. Аа. Миний хүчээстэй буухгүй л гэж та тэр амьтан хараад. Миний хүч агаа анатайгаа адилхан бас зоопаркт дуртай болж байгаа юм байна да. Би хараагүй шүү дээ. Бодолтгоо байсан. Зодгүй юм байна минь. Юу вэ, миний охин юу аймаар хэлж байна. Я энэ Үг хэлнэ. Үг хэлнэ, ямар аймаар хэлж байна. Хай хай. Хай хай гэж гараа хөдлөөч. Гараа хөдлөө. Ээмөр сууж байгаа санаж бууз би. Тийм ганцтай. Хараа хаж эмо гинэ нэг. Эмо. Энэ Уурлаагүй эмо. Эмо гинэ. Тэ дээшээ гарч үзээсэй энэ. Шатаар дээшээ гарч ийн. Шатаар гараад юу байд юм бол? Стрим аялал. Тийм байна. No. За, чи эвгүй тийм шаттай байна. За, миний охин гараа. Чи гарна штэ. Ингээ гар гар гар. Юм сонин сонин шат гэж байгаа байхгүй наа чи. Сонирхол татгаар. Экстрем шүү дээ. Экстрем шатаагаар минь. Оо, энэ ямар эвгүй шаттай. За, шатаар гарч ирэхээр юу вэ? Яа. Аа, сарвчны өргөл дээрээс харах юм байна л да. Тэгээд гадаа гарвал хараад. Нөгөө экос үнэр мөнөр бол ёстой аймаар штэ сарвчны өр чинь. Энэ бүр аймаар хөөрхөн штэ. Зураг авах наашаа. Оо, тэр арда. Тийм. Аа, тэр арда. Юм юм идэж штэ. Хүй. Аа. Манай хүн бол толь чилдээ нүсэл гэж штэ. Дүү нь бол нэг дуудаж А нөгөө самч бас. бас аа, тэр бас за. Цагаан сан биш дээш гарч байгаа. Үгүй би цагаан сан биш харуулъя. Яах. Аа, энэ бол дүүг дээш гарч штэ. Саяны бид нар. Оо, эдгээр бас дээшээ гараа ирсэн. Дээш гараа. Тэр Энэ халдаа. Оо, энэ баавгайн зулзага шүү дээ. Яг шин баав юм байна. Энэ ер нь бол нөө Оросын баавгайтай адилхан юм шүү. Хаанахын баавгай юм болоо. Энэ ямар хөөрхөн жижигхэн баавгай вэ? Аа, гэхдээ сарман маруу бас аймаар шүү. Сүртэй сүрлэг амьтан юм да. Бааж. Бааж. Э. Тэр бааж. Миний бол зүгээр амьтдыг хараад өө өө өө. Тэр бааж. Хөөрхөн тийм энэгээр. Оо, халуун өдөр бол. Миний өгөөж баавгайны гэр үү. Наа миний үстэй. Модон байшин дээр ороод ирлээ. Малайз. Малайз. Яг цагаан холтой. А, Малайз мэдээд цагаан холтой. Дүүрэн мандарин идэх юм шүү дээ. Мандарин. Мандарин, банан. Энэ ямар сэрүүн газар вэ? Тийм энд тэгээд зогсоод явж байна. Үгүй нэг могой шиг үзүүтэй биш үү? Аа, бүр могой шиг үзүүтэй юм биш үү чинь. Тийм. Яа, энэ ийм юм уу? Могой шиг үзүүтэй байсан юм шүү дээ. Могой шиг үзүүтэй. Сүүлд онгоц. Яа, энэ могойн дээрээс ямар айц энэ. Оо, ямар аймаар юм бэ? Энэ могойд ямар аймаар могой вэ? Энэ ногоон гүрэл. Энэ өөр алтан зарсан. Энэ ямар аймаар том яс мэлхий вэ? Энэ ямар аймаар том яс мэлхий вэ? Могой зарсан. Могой зарсан юм уу? Юу байгаа юм? Би чи матар. Чи чиз гэх чинь Аймар матар байгаа хоо айгаад байна. Ой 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 ой. Хүй хүй. 나 이거 Аа Хоттой 먹어. хэд болсон хоттой 먹어. Аа, ямар аймар юм бэ могой. Энэ ч болсон шүү дээ. Аа, тэр ямар балиар урт юм бэ наа могой чинь. Тэр хоёр гүрвэл одоо юу хийж байгаа юм бол дээр дээрээс Харин Энэ аа нэг гурвал үржүүлэг нь орж байна. Үржилд орж байна. Ичээд сүүл нь ямар урт юм? Чи хичээд нь явцаа яа. Яа. Энэ ямар аймар том могой вэ? Яа. Аймар могой вэ? Тийм биш. Ногоон гүрвэл юм. Йоо. Аа. Жинхэнэ матар чинь энэ да. Энэ загаснууд иддэг. Дээрээс нь харж Загас иддэг юм шиг байна. Аа, ямар тийм шүү дээ. Дээгүүр нь харж. Аа, ямар аймар идчих аа. Тэгээ матар чинь үсэрдэг биз дээ. Дээрээс нь ингэж харахад. Аа. Энэний сүүл мүл яа нэг сүүл мүл нөгөө хайрцаг онгод юм шүү дээ. Хайрцаг унаж. Иш чаавас. Иш чаавас та нээрээ чаавас та чи. Чи манай Монгол. Ясны шиг шүү. Ялээ. Аа, Тийм ямар хурж явж байгаа юм. Яс нэлийн удаан гэсэн чинь аймар хурдан юм шиг. Тэгээ зоопарк болгонд болгонд нэг юм юу ах юм те. Нэг юм усан парк юм уу? Усан парк байх энэ дотор нь. Сонин сонин барилгатай. За энэгээр гадаа харахад энэ тал руу. Ямар юм. Ого. Араг яасан. Яа. Матрыг хоёр матрыг дээрээс нь харлаа. Хөдлөхгүй шүү дээ. Ямар дөө? Энэ суурьтай онгоц. Суурьтай онгоц. Цэг гэж нэг багаас нь ярьж байсан чинь. Чи бүр гүрвэл юм уу? Гүрэл байна. Энэ матрын дулс шүү дээ. Матрын дулс аа. Миний хүү хайцгааны өө баазга баазга өө хайцгааны зин. Матрын зулзага гэсэн чинь матрын зулзага энэ дор байна. Энд нөө могой загас байна. Могойн чуулган дээр ирлээ. Могойн чуулган дээр. Тэр би могойноос хайгаад ирлээ юм аа. Чи нэг юм. Яа, энэ бас ямар том урт могой вэ? Бөөнөр өө тийм шүү дээ, аймар олон. Энэ цолоор юм. Энэ бол жижигхэн могой байна. Ингээд босоо явж байна. Тэгээ хортой. Оо, энэ ямар урт юм бэ? Жоохон Энэ ямар урт могой вэ тийм? Дээр нь бас ингэж хааш явах гэдэг юм болоо? Усгүй явсан. Цаана. Үгүй хааж гэдэг юм мэдэхгүй юм шиг. Хөөрдөн амьтан оллоо. Хөөрдөн жижигхэн тэр одоо ингээ модон дээр бид нарыг ингээ хараад ирж штэ. Ямар амьтан юм бэ? Энэ жижигхэн. Юу хийгээд байгаа юм бэ? Зоопарк болгон нэг усан парк байдаг. Сая усан парк дотор нь ороо гарч ирлээ. Усан парк нь гаднаасаа ингэж харагдсан юм байна. Наа чинь ингэж харагддаг. Тэгээ усан паркын гадаа амрах суух газар, хооллох газар гэдэг. Тэд жоохон амны зугаа зайрмаг аваа, хүйтэн зайрмаг аваа. Энэ харж байна уу? Йоо, энэ хүүхдийн гусар мосор нь одоо яа гэдэг юм бэ? Гусахгүй та. Гусна. Сайн гусна. Би ч юм бол гусахгүй. Гусарлоо манай хоёр хүүхд гулгах гаа. Наа буугаад ирч чадахгүй л дээ. Агаан л гулгана гэсэн аймар том өндөр гусар л чадахгүй. Бас хөөрхөн ингээд тоглоомын талбай хэсэг мэсэгтэй бас. Энэ тэгээ том залуу гацчихгүй байгаа. Тоглоомын хажууд хэсэг тийм хонь ямаатай хашаа идэм байна, хүүхдүүд орж болдог. Энэ дотор ороод ирсэн. Манай хүүхдүүд тоглоол энэ хонь уурга шиг хүүхдүүд нийлэлцсэн. Шамбаарлдаж өгч шүү дээ. Манай үеийн тэр энэ арж нөө тэр арда миний юу хийгээд байгаа хаблаа. Baby спатан так. Манай Еще мы там близко. Би орсон тэр нөгөө усан парк чинь тэр байна. Энэ дотор болохоор капибара. Капибара. Зулганууд байгаа шүү дээ. Тийм. Ямар жижигхэн зулганууд вэ? Зулгануудаа өвчтөж шүү дээ. Crocodilo, elefante, Моднуудын capibara, capibara. Америкаас ирсэн юм шүү дээ. Ямар том талбай дотор байж юм. Би тойрсоор байгаа даа. Аа. Муур шиг юм биш сүлтэй тий. Энэ одоо муур шиг шүлтэй болохоор юу болох вэ арай? 99 болно. Муур шиг сүлтэй ирсэн. Дандаа юмнууд Цаашаа явчихсан уу? Ийшээ тийшээ тийшээ яваад идэм бах та. Аа, тэр явж шít. Тэр тойроод явж штэ. Аа. Арслан байгаа юм шиг. Арслан биш ээ миний хүү. Юу юм? Муурны төрөл. Тийм. Муур. Муур. Ам том юм. Том том. Би та Аа, зулзага. Болооч. Зулзага амьтад хөөрхөн л дээ, том болохоор бас сүртэй болчих. Яа, энэ албар зүгээр зүүнхэн сүрлэг биш үү? Үнэхээр зэрлэг сүрлэг байж шүү дээ. Ийш тийшээ харсан шиг. Хоолоо хараад байгаа юм шүү. Хоол минь хаана байна? Аа, сайхан. Унаач бүжигэн байсан. Энэ чинь ингээл мод амжаал зүүгдээд яваад юу гэж унах юм бэ? Энүүдийг харлаа. Хонь ишиг хурга нийлэлцэл. Оо, хөөрхөн. Йоо, тэр ноос. Би нэрлэхээ ирж байна. Ямар аймар юм бэ? Ноос мос. Энэ хоол нь энэ шүү дээ. Кремина. Зөгийн үүрэн дотор орж ирсэн байна. Энэ зөгийнөөс хамгаалах малгай байна. Зөгийн яаж үүрээ хийдэг зөгийнөөс хамгаалах хувцас хэрэгслүүд нь байна. Зөгийнүүд нь энэ дотор аймар зөгийтэй болгоомжтой байгаарай гэж үзсэн байх. Би бас айгаад байна. Зөгийн бүсээ бол Аа, энэ дотор бас зөгийнүүд нь байна шүү дээ. Энэ дотор энэ дотор зөгийн балтайгаа зөгийнүүд нь бүр аймар их зөг. Угаас зөгийнүүд нэг ил явж идэм биш үү? Тэр чинь айхаас аргагүй шүү дээ. Болгоомжтой л байхгүй бол зөгийн үүрээ. Зөгийний талаарх мэдээллүүд байна. Ямар цэцгэнд дуртай яадаг. Тэр дээр бас зөгийн болж шүү дээ. За, иймэрхүү газар байд юм байна. Тэр тойрсоор байгаад буцаад үүдэн хэсэгт өргөд ирлээ. Жижиг сажиг зөндөө айлан амьтан ийш явах зам аймар их юм байна. Тэгээд яваал яваал ахаар их амьтантай л юм байна. Гаднаас харахад бол нэг жижигхэн харагдаад байсан. Дотор нь ороод ирсэн чинь бас олон амьтантай газар юм шүү. Австралиас ирсэн Little Pony. 150-аас 200 кг. Хооллож болохгүй шүү гинэ. Тийм бас цайз шүү дээ. Цайз. За, бидний өнөөдрийн аялал энэ хүрээд ингээд дууслаа. Бас зүгээргүй бас ийшээ Ихлавгийн том дэлгүүр рүү орж үзлээ. Бас. Яг нь манай хотод байдаг л дэлгүүрүүд байна. Тэгээд жоохон явж үзчихээд. Одоо гэрийн зүг цаг 30 минутын дараа гэртээ харина. Үүндээ гэртээ харих зам хамгийн хурдан байдаг даа. Тэгээ гэр лүүгээ харьцгаая. Ядамаа. Бүгд өлссөн бацсан. За сайхан гэртээ харьлаа. Тэгээ бидний энэ удаагийн блогийн түрээ дууслаа. Дараагийн блог хүртэл гэсэн чинь л нөхөр машин арчаад эхэлж шүү дээ. За тэгээ дараагийн блог хүртэл манайхан баяртай. Хайртай шүү. Хайртай шүү..